Би нэг гурван зүйл хэлэх гэсэн юм. За энэ эргэгчийн хоргийг хүлээж авахлаар авч таарна тийм ээ. Авахлаар их хурланч нэг сонир харагдах юм байна лээ. Мэдсээрэ байж гадалцсан. Засгийн газар энэ сонир харагдах юм байлээ. Мэдсээрэ байж гад өргөн барьчихсан. Ийм сонир байдал руу орох юм байна лээ дээ. За би бол нэг ийм бас хандлагатай байна хөлсөн байгаа. Сая инквайр гишүүний хүндчлээ шүү дээ. Энд нэг хүн болохоор хоёр үе шаттай явна гэдэг. Тэндээс төсөв хилсдэг одоо зарчмаар дөрөв үе шаттай явах ёстой гэж байгаа. Тэгээд аль нэгээр нь явахлаар тэндээс гурав дахь хүн үгүй эн чинь буруу нэг маргах юм шүү дээ. Тэгэхээр тэгдэг яаралтай өөрчлөлт оруулж энэ төсөвийг бүхэлд нь хориг тавьсан үед ийм тэгэр явна гэсэн нэг асуудал нийтлэгч нь болвол яасан юм бэ гэсэн юм би нэг зарчмын саналтай байна. За энийг одоо та одоо аль бие асар би одоо Улсын хурлын гишүүний хувьд санал гаргаж байна. За 3 дугаарт энэ ажлын хэсэг гэдэг нөхцөл байна. Хаанаас яаж одоо төмлөгцсөн ажил бүүмэд? Хинээс яаж санал авсан бүүмэд? Баахан хүмүүс орж ажилласан байдیں۔ Тэгэхээр энэ ажлын хэсэг шинжлэн байгуулал яасан юм бэ гэсэн би саналтай байна. Ажлын хэсэг шинжлэн байгуулад энэ орх хүсэлтэй улсуудыг оруулад сайн ярилцахгүй бол хэсэг бүлэг хүндэнд орцсон. Тэгээ нэг нэг нэгэ баах муу солил. Сүүлдээ давуу сарн гэдэг хүнээс одоо муухай хүн Монгол ус байхгүй болж таарч штэ. Тэгэхээр тийм байдлаар ормгүй юм бэлээ. Тэгэхээр шинэ ажлын хэсгийг шинээр зохион байгуулад хууль зүйн байнгын орноос 2-3 гишүүдэд тааруулах чиглэлээс ажиллаач. Миний хувьдаас орж ажиллах тийм хүсэлтэй байгаа. Эхний төсвөлөөр би бол одоо анх шинээр сонгогдсон гишүүн учраас за энэ одоо ах нарыгаа харъя да гэж чимээгөө суулжсэн. Одоо энэ төсвийн одоо энэ дотгол дээр одоо орж ажиллах бол сонирхолтой байна гэдгийг хэлье. Ийм зүйлүүдээс анхаарч өгөөч гэж хүсэж байна. Хамгийн чухал нь тэр дэгийн асуудлаа нэг тийшээ болгохгүй бол иргэн бэ очоод та нар буруу хуулиар хилцсэн байж тэ гэж өнсөөлж тэр гарах гээд энэ асуудал чинь явах юм биш үстэ гэж. Ер нь ирээдүйд гарах янз бүрийн одоо үр дагавраас нэгэн яаралтай гөрөөр хаглуул яасан бэ гэсэн юм саналтай. За.